Роберт Шуман гэсэн байна. За дүгнэлт дээр хэлээд тавтай. Сургуул хүмүүжүүл ухаан сэтгэл хөдлөлийн сөрөгөр даврууд нь маш гүн. Баттай үр дүнд хүргэж болохыг ч олж харангаа өөр бүхэлд нь тиймч төгстэй үр ашигтай арга биш бөгөөд өөр утаарыг захирч байж ухамсартайгаар хянаж чадвал асуулыг зөв сайнаар чиглүүлж болохыг ойлгож ухааны оюуны дүгнэлт байнгын татамжтай тасалжуулах шаардлагатай. Сэтгэлийн хөдлөлтийн нэрийг авч үзлээ. Бид уур хилний талаар зөв ойлголттай байх хэрэгтэй. Дэлхийн хүмүүс уур хилний муу зүйлс энэ үгэлж гэдэг юм уу? Бүх асуудал хүний өөрсдийнх нь дотроос болно гэдэг юм аа. Миний хувьд болохоор энэ тал дээр маш их инзэглэж, маш их судлахыг хүссэн, зорьсон. Тэгээд мөн эрүүл мэндийн анагаах ухааны зүгээс тодорхой мэдээллийг авахын тулд нэгдүгээр эмнэлгийн эмчтэй уулзаад энэ материалуудаа цуглуулсан юм шүү. Тэгээд нам хасалт дээр бас маш их хэрэгтэй одоо зөвлөмжүүд өгсөн мэлээ. Сэтгэл судлалын нар дээр өгсөн зөвлөмжүүд байгаа. Тэгээд намзын Колман, Даниэл Колман буюу 1998 онд гарсан Emotional Intelligence гэх нэр байгаа. Тэгээд 95 онд гарсан энэ засвар нь хэнтэй багш байна. 95 онд авах гараа тэгээд засвар нь 98 онд одоо хүртэл одоо дэлхийн мэдээ хэрэгжилж байгаа юм яа. За анхаарлаа татсан байна. За баярлалаа алан багш. Ганцхан юм асуучих уу? Та энэ судалгааг хэр удаа хийсэн бэ? Би энэ жил магистр сурж байгаа. Тэгээд ерөнхийдөө сэтгэл судлалын шинжилгээ ухаанаас эхлээд сурч үзээд маш олон номнуудыг уншсан л да. Тэгээд бас сэтрээсээ жоохон халаад нэлээд явчихсан юм байсан. Тэгээд бас таашаагаа бас нэлээд өргөжүүлээд судлаа гэсэн бодолтой байгаа. Тэгээд ер нь аль 9 сар гэж хэлж болох байх. 9 сараас эхлээд номнууд уншиж эхэлсэн санагдсан. Тэгээд 4 жил ч гэсэндээ энэ ер нь насан туршдаа энэ талаар бодчихсон гэх үү. Ягаад гэвэл бүхний сэтгэл зүйд сөрөг юм зүйлүүд яаж нөлөөлдөг юм бэ? Бас эерэг зүйлүүд нь яаж нөлөөлдөг? Хүн чинь угаасаа хүнээс хүний сэтгэл хөдлөлийг аваад тэр зүйлээ нүүр цараагаар илэрхийлж байгаа сэтгэлийн хөдөлгөөн шүү дээ. Тэгэхээр энэ зүйл ямар чухал вэ гэдгийг би бас аймах боддог байсан. Тэгээд энэ зүйл дээр бас яаж дүгнэлт хийх таагаа танилцдгүү, тийм бай цагаан тарай энэ зүйлээ дамжуулаад мэддэг болсон даа бас их таашаалтай байна. За яриллаа. За өнөөдөр ерөнхийдөө бидний хурал ингээд өндөрлөж явж шүү дээ. Оролцсон бүгдэд баярлалаа. Оролцсон багш нар мань явсан байна. Тэгэхээр яах вэ? Өнөө хоёр сууж ааш. Бид энэ жаатууг хэрхэн авч яах вэ? Магаш юзикант хийчих тийм ээ. Юзикант шалгах гэсэн юм. Юу тийм